Та англи хэлний мэдлэгээ дээшлүүлмээр байна уу? Эсвэл танд англи хэлний сургалт шаардлагатай бол дараах мэдээллийг хүргэе. Сүхбаатар аймагт үнэ төлбөргүй англи хэлний сургалт хичээллэж байгааг та мэдсэн үү? Энэхүү сургалт маань нас хойс харгалзахгүйгээр таны дуудлага болон яриа дөрвийн хичээлийг сайжруулах болно. Хичээл заах багш нар маань англи монгол хэлтэй учраас та санаа зовох зүйлгүй. За, зөвхөн хувь хүн биш, албан газрууд мөн гэрээ байгуулан хамтран ажиллах боломжтой. Тухайн хоёр багштайгаа ярьж тохироод 7 хоногт тэдээс тэдэн цаг гэдэг ч юм уу, тиймэрхүү байдлаар тохирох боломжтой. За, энэхүү сургалт маань яг хаана хичээллэдэг вэ гэхлээр Сүхбаатар аймгийн боловсролын газар үйл ажиллагаагаа явуулж байна. Сайн байцгаана уу? Би нар Сүхбаатар аймгийн Сахтгийн газар дээр зогсож байна. Тэгээд бид нар одоо англи хэл сурж байгаа сурагчдаас хэдэн асуулт асууна. За, орцгооё. What's your name? Hi, I'm Zola. Hi Zola, nice to meet you. Nice to meet you. Where are you from? I'm from Mongolia. What do you like to do with your family? I enjoy watching Netflix series with my family. What is your name? My name is Soilma. Soilma, nice to meet you, Soilma. What do you do for work? I'm police officer. I work at Sukhbaatar Province police station. My job is prevent crime. Nice, awesome. Thank you, Soilma. Thank you. Okay. Hello, my name is Nemdorj. Where do you want to travel? I want to travel to Jordan. Awesome, thank you very much. Hello, what's your name? My name is Erdene. Erdene. Nice to meet you, Erdene. How is today? It's good, but it's very cold outside. Yeah, it is very cold. Thank you, Erdene. Have a nice day. Hello, what is your name? My name is Sumit. Where are you from? I'm from Barat. How long have you been a police officer for? 4 years. Very cool. Thank you. Thank you. За, бид хоёр одоо нэг боловсролын газар дээр зогсож байна. Тэгээд бид нар эндээс нэг дахь, гурав дахь, дөрөв дахь нэг насанд хүрч анги зааж байгаа. Үнэ төлбөргүй шүү. Тэгээд та хэд маань ороод суугаарай гэж би хүсэж байна. Тэгээд урьж байна гэж урьж байна. <laughs> Ask how's the weather, and then after, so tomorrow I think the weather will be cold. Сүхбаатар аймгийн Баруун суманд сайн дураар ирэн англи хэл зааж байгаа хоёр багштайгаа уулзаад байна. За, тэгэхээр одоо хоёр багш маань миний англи хэлний мэдлэгийг шалгах гээд асуулт асуух чинь. Okay, what is your name? My name is Inish. Inish. Where are you from? Inish. I'm from Mongolia. Mongolia. What province are you from? What province <laughs> province are you from? Like Mongolia has provinces, right? Oh. Are you from Sukhbaatar province? Baruun. Baruun? Oh, nice. That's awesome. How many people are in your family? Аа, чиний гэр бүл яасан гэнэ? Аа, I'm one, two, three, four. There you go. Yeah. Англи хэлний мэдлэгээ багш нартаа шалгуулчлаа. Одоо тэгвэл монгол хэлнийхаа мэдлэгийг манай багш нар шалгуулнаа. <laughs> Монгол хэл сурах хэцүү байна уу? Яг хоо англи хэлээс хэцүү миний хувьд. Яг хоо нэг дуудлага нь нэг хэцүү байдаг тэгээд өөр яг тэ Монгол байгаа бол олон хүмүүстэй ярих боломжтой байгаа. Тэгээд Монголд ирээд хэдэн жил болж байгаа вэ? Монголд ирээд бараг хэллээ. Жил 6 сар болж байгаа. Тэгээ өнгөрсөн жил орж ирсэн. Сүхбаатарын хүмүүс ямар байна? Сүхбаатарын хүмүүс янз янз. Гоё. Янз янз гоё штэ. Яриад яг хоо сайхан сэтгэлтэй тэгээд бас би нөгөө Сүхбаатар аймаг айгуу таалж байгаа. Айгуу тайван, айгуу тайлнууд юм аа гэж хэлэх гэсэн. Монголын өвөл ямар вэ? Монголын өвөл ягшилтай хүйтэн байдаг. Сайн нөгөө юу хэлсэн? 4 9-ийг хэлсэн чинь бүр айгуу хүйтэн болсон байна. Тэгээд Монгол хоолнуудаас идэхлээр хамгийн их таалагдсан хоол нь ямар хоол вэ? Яг хоо цовин надад маш их таалагдсан. Тэ ер нь бол бас бууз хуушур хоёр бас. Гоё амттай шүү. Гоё амттай шүү. За, тэгэхээр гурвууланг нь яг одоо үзэж байгаа үзэгчиддээ за сургалтанд маань хамрагдаарай гээд уриалбал юу гэж хэлэх вэ? Я сорио зовох хэрэггүй те. Англи хэл заах агуу дуртай байгаа. Тэгээд бас та нар ч гэсэн англи хэл сайн сурч чадна гэж би бас хэл гэсэн. Нас хамаагүй дээ бүх хүмүүс сурах чадвар байгаа л даа гэдгийг би бас хэлмээр байна уу. За, бүгдээрээ баяртай гэж хэлэх юм уу? За, нэг хоёр гурав. Бүгдээрээ баяртай. Баяртай.